За, эдийн засгийн интеграц нэгдэх зах зээлийг нээх замаар хувийн хэвшлийг, борлуулалтыг дэмжихгүй бол бидний энэ ажил явахгүй. Тэгэхээр бидэнд маш их боломжууд байна. Чөлөөт одоо худалдааны шинэ хэлэлцээрүүд энэ 25 оны 1-р сараас эхлээд Оросын холбооны улс руу 375 нэр төрлийн бараа бүтээгдэхүүн татваргүй экспорт хийх одоо чөлөөт худалдааны түр хэлэлцээр хэрэгжиж эхэлнэ. За, Бүгд Найрамдах Хятад Ард улстай байгуулах чөлөөт худалдааны хэлэлцээр байна. Солонгос улстай байгуулах эдийн засгийн түншлэлийн хэлэлцээр байна. За, энэ хэлэлцээрүүдээ ашиглаад бид бүс нутаг руугаа тэлэлтээ хийх. Энэ Евразийн шинэ эдийн засгийн коридорыг ашиглах. Аль аль гарцуудаар яаж гарч болох юм? Оросын холбооны улс руу яаж гарах юм? Бүгд Найрамдах Хятад улс руу яаж гарах юм? За, тэгээд энэ улсуудын одоо тэр их түмэн санаачлага, нэг бүс ба нэг зам, талын зам гээд одоо манай гурван улсын энэ одоо хамтарсан төсөл хөтөлбөрүүд дээр бид энэ үйлдвэрлэл үйлчилгээнийхээ тэлэлт, экспорт, борлуулалтын сувгуудаа нээж өгч байж тэгээ цаашаа одоо өсөж хөгжих боломж нөхцөл бүрдэж байгаа учраас ингэж цогцоор нь асуудлуудыг харж байгаа.